За өнөөдөр юу тоглох вэ? Аа. Байж та энэ чинь юу вэ? Anime Dungeon Fighters. За яг уу тоглоогүй удаж байгаа юм чинь ганц тоглоод үзчихье. Өнөөдөр та нарын надаар тоглохыг хүсэж байгаа тоглоомнуудын нэгийг тоглоно. Мэдээж хэрэг та нар би та нараас ямар тоглоом тоглуулмаар байна гэж асуугаагүй л дээ. Гэхдээ та нар надаар энэ тоглоомыг тоглуулмаар байгаа, тийм үү? За, тэгэхээр би урд нь энэ тоглоомыг нэг хальт тоглож байсан юм аа. Тэгээ ер нь бол та нар намайг тэ нэлээд хөгжсөн байгааг харж байгаа. Level 11-тэй болцсон. Гэхдээ биш үү, тийм ээ, би сүүлд тоглодог байхдаа энд нэг юм байгааг юудас мэддэггүй байсан байхгүй. Тэгээ саяхан мэдсэн. Аль байж та. Тоглоогүй удсан байна. Lock screen lock нь хаана хийдэг билээ? За. Үшээ. За байж та би нэг equip хийж чадах нь уу? Аа, чадахгүй. За. Screen lock нь хаана байдаг билээ? Мартчихжээ. За. За зөө хаа яаж. Энэ айгуу ядаргаатай. За, тийш үү. Ер нь бол би та нар намайг энэ тоглоомыг анх яаж тоглож исэн бэ гэж бодож байгаа байх. Ийм болсон юм аа. Дэ нэг их хэсэг solo leveling-ийн тоглоомнууд нэлээд алдартай болоод исэн шүү дээ. Тэр үед миний нүдэнд хамгийн туссан нь энэ тоглоом байсан байхгүй юу. Тэгээд би энэ тоглоомыг туршиж үзэхээр шийдээд тэгээд тоглосон чинь ер нь л нэлээд хол явсан л даа. Надад уул нь бол хүнтэй хамтраад байх шаардлага ч байхгүй дээ. За гаръя. Яаж гардаг вэ? Энэ гарна гинэ. Энэ дээр ч сэлэм дарнаа. Оо, за. Celestial Age. Тэгэхэд гоё сэлэм маань хнаа. Ааш. Аа. 4% chance-тэй сэлэм байж. Truth нү? Окей. За, байж та. Хэдүүлээ нэг жоохон код олж авахыг бодъё. Би сэлмээ яаж далд хийх вэ? Ядаргаатай юм.. За, Discord руу яаж ордог билээ? Би Discord руу аль хэдийн орсон ч билүү? За, чи ийшээ орохлоор яг юу юу байд юм? Би ийшээ ердөөсөө орж үзэж байгаагүй. Brute Ammunition, Heroes Ammunition. А, level 30 дээр нэг. Мм. Гарч байгаад Discord нэгдье. Аа, яана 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 яана. Би түрүүнээс хойш ганцаархны яриа баахан тоглоод явцсан байж дээ. Ядч миний жимс дарсан маань үлдсэн байдаг багас. Ба бүгдээрээ жиж. Easy. Easy. За ах вэ, нормал юм тэгж байгаа хэн дээ? Жоохон level их наа юу ч гэсэн. Easy нь бол арай л easy л юм байл л дээ. Үхэж цус явахгүй штэ хүүрнүүдээ. Хөрхнүүдээ. Цус ердөөсөө явахгүй байна уу? Одоо яана? Нүү дэс үлдэг байхад шаал тийм skill дараа. One shot. Yeah, one shot. Йоо. Ма. Ма. Ма.. Жиж. Гэнэт гутал ямар ихээр унаад унч. Түрүүхэн би чи гуталгүй одоо яана энэ тэр гээл тэгтээ явж исэн, би чи гэнэт ямар олон гуталтай болчихвоо гэж. Маа. Дуус. Level гэсэн. Оо, амьдарсан юм уу? За, хийлтэй нэмэхгүйсэн да. За. Хээл тугаас надад хэрэгтэй. Йоо, энийг ашиглачихлаар бүр цаашаа нисээ яваад өгөх юм аа. Йоо, ядраатай би ардаас нүдэд байна. Эс яг уу. Нөгөө байдлаа түлхүүр нь яг юм. Дөрөв чинь цагаан. Тэр. Авто fighting-д би нэг л идэхгүй байна. Одоо өөрөө тулалдана. Auto fighting-д миний итгэл нэг удаа алдсан. Йой. Йой, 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 йой. Ингээ нэг өнхөрчлөөрээ зогсдоггүй байхгүй юу? Айгу ядраад. За зөв. Ийш тийш өнх. Яа, ингэж хөдөлж байгааг нь боломж олгож л ашиглахаас. Оо, ядаргаа. Өнхрөөд марш. На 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 на. Үнэхээр уйтгартай тоглоом шиг нэрээ. Ингээл байгаа л. Тэгээ юуны иж төлөө ингээ байгаад байгаа үнэхээр ойлгомжгүй.. Та нар цувралыг эхлүүлвэл ямар тоглоомоор эхлүүлэх вэ гэвэл яг энэ тоглоомыг л хэлнэ тэхүү. Яг мэдэж байна. Яа. За, ер нь бүрхэг болоо явцсан шүү. Цус мус дуусч ирэл. Ер нь жоохон бүрхэг болоо явчлаа шүү. Жоохон ч биш, ер нь л бүрхэг болоо явчлаа. Ээ, дууссан. Үхсэн. Зөөц. Баах гуталтай болж авлаа. Бүгдийг сонго. Яа. Аа, level нь болохоор шаардагдах level юм байна шүү дээ. Skill points. Mastery level 20, би чи 12 level тэй байгаа юм байна. Аа, шуулнаа болвол би одоо ингэ болчмоор л энэ даанч түрүүнээс хойш нэг шал дэмий юм болцоо. За, одоо юу хийх вэ? Энийг ингэ хийгээд байвал нэр үнэхээр уйдаж байна. Үнэхээр уйдаж байна тэхүү. Нэр болидоо. Йой. Үнэхээр уйдгартай тоглоом байна. Нэрээ. Үнэхээр уйдгартай тоглоом заа юу. Би түрүүнээс хойш ганцаархны яриа нэлээд тоглолчихсон болохоор одоо бүр үнэхээр уйдаж байна. Би тэгээ одоо энийхээ normal ыг нь одоохондоо барахгүй байгаа гэж яхны дээрэс нэмээд. Йой. Тэгээд quest үүд нь зарим нь бүр биелүүлэхийн аргагүй quest үүд. Аа. Main quest-ийг харчаач дээ. Арай л уйдгартай тоглоом юм байна. Яг энэ ч би өөрөө тоглосон л даа. Тэнийг бол хүлээн зөвшөөрөл. Энэ тоглоом бүр арай л уйдгартай тоглоом гэдгийг хүлээн зөвшөөрөх. Та нар магадгүй намайг энэ тоглоомыг яаж тоглосон гэж бодож магадгүй. Би solo leveling яг гарч байгаа үед их тоглоомод solo leveling update оруулаад байсан энэ гэж ярьсан байл яриагүй сайн санахгүй наа яаж санаж байсан ч сайн биш ээ. За, ямар ч байсан нэг тийм аймар олон тоглоом дундаас тоглоом нэг цоо харагдчихсан. Яг ингэж ярьсан байл яриагүй юу? Edit хийж чадвал болохоос яриаг бол санийхаа оруулж яриаг ярьсан байвал окей. Зүгээр задлаач. Яа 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 яа. Яа яа. Аим шинэ хүмүүс. Oh my god, сэтгэл уншаагүй юм уу? Наад нүдэ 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 явчих. Энэ хамгийн аймар энгийн хийж байгаа шүү дээ. Хамгийн аймар. Энэ normal юм чи би бүр hard үнэхээр туршиж үзнэ. Ядаргаатай юм аа. Зүйл дэлбэр. За, ямар ч таврыг дураад авдаг. Хугацаанд бараг талдаа орчих үгүй. Үгүй гэж лээж байгаа шүү дээ. Яа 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 яа. Энэ хоёр дахь stage хэзээ дуусна.. Яа, би хаяа та. Я. Энэ тоглоом үнэхээр залхууртай тоглоом. Дууссан уу? Дууссан уу? Дууссан уу? Та нэ хэн бэ? Тэд штэ. Дүүр яаж явж байгаа шиг байл. 30 секунд болчиход байна штэ. Oh my God, man. Худлаа, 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 маа. Skill дарсан. Маа, маа. Маа. Энэ ч гомноо. Би бүр яаж юм бэ өмнөхөөс удаан хийчлээ. Аа 302 цус 604 цус 339 the best, really, bro. Equip. Okay. Сэлэмдээ плюслэх юм үлдээгүй юу? За яг зүгээр ээ. За зөө. Одоо юу хийх вэ? Үнэхээр хийх юмгүй болж дуусч байна. Энэ арлаас чи хэдэн level хүртэж явах юм бэ? 40 level болол. Level 30-д нээгдэн ч гэж. Болол.